орж ирж байна. За тодорхой одоо асуух хоёр асуулт байна. За ер нь бол энэ ер нь нэг тийм торгодог альва ямар нэгэн эрхийг нь одоо нэг өөр одоо зүйл заалтаар одоо хуулийн өөр санкцаар одоо шийтгэл авсан байдлыг нөгөөдөгт нь хамааруулж тэр эрхийг нь хязгаарлахын асуудлууд нэлээ орж ирсэн явж харагдчих. Жишээлбэл одоо энэ ямар нэгэн зөрчил үүлдээд хэн бол тэр чин зөрчил үүлдэн штэ одоо бас санаатай санаагүй янз бүрийн байдлаар хурд тэтрүүлдэг ч юм уу ямар нэгэн байдлаар одоо замын хөдөлгөөний дүрмчд тэрэнд нь тохирсон хариуцлага юм нь бол байгаа. Тэр юугаа бол хүн хүлээж байгаа. Тэгэнгүүт тэрнтэй холбоотойгоор тийм шийтгэлтэй байгаа учраас гээд тухайн хүний бусад одоо эрхүүдийн хязгаарлалчих. Жишээлбэл тийм одоо эрх хязгаарлалсан хүн нэг нэгэн тээврийн эрхслээ зараад одоо нэрийн шилжүүлээд өгөө гэр та одоо ийм шийтгэлтэй байна гэд. За тэгээ бусад тэр одоо жолооны эрхийн үнэлэх авахч байдг юм уу ангиллаа солиулахч байдг юм ингээд нэг юмд натан хүлээлгсэн хариуцлагаараа ингээд нөгөө асуудлуудыг давхар ингээд шийтгдэг энэ концепц чинь зөв. За энэ орон нутагт орон нутгаас маш олон хүн ярьж байна. Энэ замын хөдөлгөөний энэ үндсэн дүрм журам хуультай холбоотой асуудлууд төр чинь одоо амьдралд нийцэхгүй юм зөндөө биш. Дээр үед одоо мэдхгүй зил 130 53 69 АБ 69 гэдэг ийм машинуудын хурдаар 60 км цаг 80 км цаг ч юм бол одоо болох бах. Одоо мэдхгүй орон нутгийн зам дээр ер нь 100-аас доош км цагийн уртаа явж байгаа юм шиг байгаа мó. Албаных нь ч тэр, дагийнх нь ч тэр, амных нь ч тэр бүгд л юм биш. Тэгэд энэ хууль нь одоо хурдны дээд хязгаараар маш олон хүн таргуулж байгаа. Одоо бүр 4-500 мянгаар таргуулын үлдэгдэлтэйгээ хүмүүс зөндөө байна. Тэгэхээр энэ одоо хуулинд өөрчлөлт орохгүй мó. Энэ ер нь яагаад ингэж энэ хэврээ ингэж байгаад байгаа. Энийг бол маш олон асууж байна. За дээрэс нь энэ цагдаагийн байгууллага замын цагдаах одоо хуулаар биелүүлж байгаа юм. Ер нь бол заримдаа энэ төсөв бүрдүүлж байгаа юм шиг харагдаад байна. Бүр одоо нэг газар те эргүү тойроо хонхор хотгор газрууд дээр машин дотроосоо машины араас гээд иргэдэд хуулийг одоо сануулж ойлгуулж анхааруулах гэдэг нэг юм байдаг. Тэгэхэд ерөөсөө шууд л маш өндөр зүйлийн одоо санкцтай эрхийг нь хасна, маш өндөр торгуультай. Ингээд иймэрхүү зүйлүүд яваад байна. Тэгэхээр энэ дээр одоо энэ замын хөдөлгөөний дүрмтэй холбоотой ялангуяа нь хурдтай холбоотой зүйл төр маш олон иргэд хөдөөнөөс асууж байна. Тэр энийг нэг давхар асууя. За дээрэс нь тэр энэ дотор орж байгаа юу тэр одоо хөдөө орон нутгийн иргэд төр согтууруулах ундаатай холбоотой хуучин ч юм бол 0.2 буюу одоо үлээлгээд үзэхэд 2-оос доош согтлтын юутай зэрэгтэй гарсан хүмүүс төрөлд ямар нэгэн одоо ирэх хасах масах биш одоо өөр торгуулч хэлв ингээд нэг удаа танилцуулдаг хэл арга хэмжээ авсан. Энэ байдал чинь энэ хуулийн дотор ч орж ирж байгаа юу гэсэн ийм асуултуудад хариулт авъя. Тэрхэн хариулах уу? За цэндийн сандаг өчр. Ажлын хэсгийн даргалцыг хуулийн гишүүр хэлээ. Хууль зүйн байгуулгын дарга дуудаар дамжны зөвхөн дуудаар. За туван гишүүний асуултанд хариулъя. Туван гишүүний энэ тээврийн эрхлэлтэй холбоотой гаргасан зөрчил бол одоо замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль, түүнд нийцүүлэн гаргасан захиргааны хэмжээний акт зөрчсөнтэй холбогдуулж эрх бүхий этгээд оногдуулсан торох шийтгэлийг л хууль засах хугацаанд биелүүлээгүй бол тодорхой албадлагын арга хэмжээ авахаар хуульд оруулж ирсэн. Гэхдээ хуульд өргөн баригдсанараа бол нилээд албадлагын арга хэмжээнүүдийг тухайлбал одоо зөвшөөрөл хүсэх, гадаад виз мэдүүлэх, за мөн төрийн албанд одоо шалгалт өгөх гэдэргээд гихмит одоо зүйлдер байсныг харин ажлын хэсгээр ярьж хагаад зөвхөн тээврийн хэрэгслийн зөрчилтөө
холбогдуулан гаргасан зөрчилтөй холбоотой энэ одоо цааралтын албадлуудын үлдээя гэдэг ийм байдлаар одоо хуулийн төсөл эцэлэн явж байгаа шүү. За нөгөө талаар бас одоо ер нь бол одоо гаргасан тээврийн хэрэгслийн зөрчил торгуул ер нь төлөгдөхгүй байгаа. Торгуул яагаад төлөгдөхгүй байх вэ гэхээр ерөөсөө хөвшүүрэг байхгүй. Ирхээ асуулдаг, ирхээ асуулсан ернээ машина барьа яваад байдаг. Торгуулсан ернээ торгуулаад төлөхгүй байдаг. Тийм учраас бид нар одоо бас ажлын хэсгээр яриад одоо гүйцэн боловсруулалт чиглэл авсан нэг залт нь бол зөрчил гаргасан тохиолдолд тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд оролцуулахгүй байх ийм одоо арга хэмжээ авахар энэ одоо залт орж ирж байгаа. Энэ залт бол одоо үнэхээр торгуулыг төлүүлэх. Та торгуулаа төлцсөн хүн бол одоо бусад одоо ямар нэг албадлагын арга хэмжээ авахгүй л гэсэн үг. Тийм учраас энэ аль аль талаасаа зөрчил болоод өргөн баригдсанаасаа бас жоохон сулруулсан шүү. Шууд эрүүгийн хариуцлага орогдуулахар байсныг бас орон нутгийн онцлог юмнуудыг, гэртээс гарсан саналуудыг, ард иргэдээс гарсан саналуудыг бас харгалзж үзэж байгаа. Эхний ээлжинд торгох буюу аль эсвэл 7-оос 30 хоног баривчлая. Дараагийн удаа нь бол эрүүгийн хуйлаар хариуцлага оногдуулдаг шийдэгдэг байя гэдэг ийм одоо хуулийн төсөл маань яваа гэдгийг бас танд хэлье. За тэр дараагийн нэг асуултанд манай тэрийн цагдаагаас хариулах уу? Хин хариулах уу? Замын хөдөлгөөний дүрмтэй холбоотой. За 84. За тэрийн цагт зөвшөөрөл авсан дараа дүрмтэй очин зөргөнө. За туун гүшүүний асуултанд хариулъя. За 2018 оны 8 сарын 8-нд Монголын засгийн газрын тогтоолоор замын хөдөлгөөний дүрмийг хамгийн сүүлд одоо шинжилэн баталсан. За энэ дүрмээр бол одоо хот дотор бол 60, хотоос гадна тээврийн хөсөлт бол 80 км цагийн хурдтаар зорчихоор юм байж байгаа. За энэ одоо төмж дүрмд нийцэж байгаа юм уу гэдэгт бол бид нэр энэ ерөнхий замын хөдөлгөөний дүрмд бас өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлагууд бас энэ амжилт тулгуурлагдсан байна гэдэг нь судлаад за хойд зүг дотоод хэргийн яам руугаа саналуудыг хургуулсан. За хойд зүг дотоод хэргийн яамнаас бас ажил хэсэг гараад цаашдаа бас энэ засгийн газрын тогтоолоор энэ дүрмийг бас шинжлэх, өөрчлөх ажлыг бол зохион байгуулахад хөдөлж байгаа ба. За цэвэр дөржийн туван гүшүүн тодруулчихсан. 1 минут. За торгуул төлөх мөнгө байхгүй байгаа ихэнх хүмүүс. Тэгээ мөнгөгөөс болоод торгуулаа төлөхгүй явж байгаа хүмүүс зөндөө байгаа. Энэ бараг 80-90% нь байгаа. Дээрэс нь энэ торгуулаа төлөх халтуур хийгээд таксинд яваад торгуулийнхаа мөнгө олгож байгаа тээврийн хэрэгслийг нь авчдаг нь одоо зөв үү? Тэ чи хүний хувийн юм чинь. Өөр хүүхэд нь юм уу, гэр бүлийнх нь хүн одоо арга хэмжээг үн бариад бас орлогоо олоод явж болно шүү дээ. Тэгэхээр энэ залт чинь бас зөв юм уу? За тэр 60-80 км цагч юм бол одоо хуйлзуун сайдын юу гэж сая журмаар гэж тогтоолоор гэж үү? Тэгвэл одоо хуйлзуун сайд энийг бас үзээд ойрын хугацаанд амьдралд нийцүүлэхгүй бол орон нутгийн зам дээр яг энэ нэг өндөр хүчин чадтай машинууд чинь жоохон хаацлаад энэ хязгаар чинь даваад бөөнд торгуул болчиход байгаа шүү гэдэг. За, энэ бүлийн даваасрын гүшүүн асуулсан. За, би нэг хоёр зүйлийг хэлэх гэсэн. Энэ сая зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг оруулж ирэхэд нэг ийм